Тэртээ 1914 онд Сайн Ноёнхан аймгийн Сайн Ноён хошуу одоогийн Өвөрхангай аймгийн Баруун Баяулаа сумын Бор Овоо химих газар Халтрын ЦЭДЭНГИЙН гэрт Жанчив гэж хүмүүс мэдлсэн нь энэ айлын хоёр дахь үе байлаа. Баг наснаасаа эцэгхийн гар дээр шилбүр барин хурга шиг хариулж явсан тэрээр 14 наснаасаа бичиг үсэх сурах болж эрдмийн мөр хөөсөн гэдэг. Энэ жил Монгол улсын төр зэргийн нэр цэтгэлтэн Дэслэгч генерал ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ гэсний мэлмиг хийсний 100 насны ой дохиож байна. ЦЭДЭН химээх энэ эгэл жирийн малч ардын хөвөн өнөөдөр бат бөх хүндстэй олон салаа мөчөртэй том удган мод шиг олон үр хүүхдтэй өнөр өтгөн Монголын нэгэн үр хайл болжээ. Энэ л үр хайлын дунд Монголын нисэх сэтгэлтэй төр зэргийн нэр зүтгэлтэн Дэслэгч генерал Жанчив мэндэлсэн нь учиртай юм. Жанчивын ах дүү, үр хүүхдүүд, тэдний хүүхдүүд өнөөдөр аавынхаа, өвөөгийнхөө, ахынхаа улс эх оронд нь хийж бүтээснийг Монголынхон ирээдүйн хойчид таниулан мэдүүлж, түүний туулж ирсэн, хийж бүтээсэн зүйлээр эрдэм шинжилгээний баг хурал хийсэн юм. Дэслэгч генерал ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ мэндэлсэний 100 жилийн одоо зориулсан эрдэм шинжилгээний баг хурал хүлээсэн үсэн эрхэм хүмүүдэд эрдэмт судлаач түүний хууль хийлийг дэмжин түүний дотны амбууд найсан бүгд аль гэрийн та бүхэнд энэхүү сайхнуудын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Намаг болон гэдэг одоо өвөөгийн ачихан манай өвөө хоёр хүүхэдтэй байсан. Нэг нь манай аав, нэг нь манай эгч. Одоо тэгээд манай эгчийн охин нь одоо энэ эгчсэн байгаа золтой яриад. Тэгээд би ачихан нь золтой яриад. Жанчив генералын шинийн танилцуулгын байгууллагын их үйлчлэл болох тухайн амал гадраас ажлын амжилтын дараагаар бизнес хойш дайруу 2 жил орчин жил нь тус байгууллагад ажиллаж ирсэн байдаг. Тэгээд энэ бол тус сургуулийн одоо болцоон байгуулчаар танилцуулгын их газар одоо болцож байгаа билээ. Шинэ үеийн танилцуулгын дайруулгын их үйлчлэл тухайн амал газар түүний зардамж болсон дотоод байдлыг цэрэгба нийгмийн байдлыг амар бидний яамсан танилцуулгын байгууллагын түүхийн зарчмаар болсон 3 цаг үе тэтгэл ажилтан тусгай хөдөлгөгчөөс яамны сайд төвшөж бүтээл амжилттай хэрхэн хүцаар аюулгүй хамгаалалт үзүүлж улс орны аюулгүй байдлын төлөө зориулсан Жанчив насны хийсэн бүтээсэн бүхэн танилцуулгын байгууллагын түүх болон архивын шаардсан үйлчлэгдсэн үйлсэн байна. Энийн юу хэлж байна вэ гэвэл хэрвээ эрдэм номын үгтэй амандаа бас үрх тархиндаа шингээж түүнийг энгийн зэргийн ямар ч ажлын хөрсөн дээр ховргон буулгаж чаддаг оюундаг ухаалаг удирдахч байжээ гэдгийг илчилж байгаа юм аа. За энэ төр засгийн энэ том албанд очлоо. Яамны сайд болтоо, генерал болтоо энэ засгийн чинь ажил ер нь юу юм бэ? Аль хэрийн байв гэж ингэж асуулж ирдэг. Ингээд тэгэхээр энэ хүн юм гэсэн байгаа юм. Гэхдээ энэ төр засгийн ажил чи миний хийсэн ажлыг давхан ороод зүтгэвэл би сүнслүү гэж хэлгээд байх асуудал юм байна. Өнгөцгөн ороод гүйлгэн шиг наагүй байгаад байвал би толгойгоо болохоор ажиллав шүү гэж ингэж хэлсэн. Тэгээд би энийг болоод түүлдэн нэлээ боддгийн ба энэ юм бас сүрхий зөвлөх Монгол ухаантай сүрхий хүн байжээ гэж ингэж боддгийн.
Улс их орон нутаг усан гэдэг байсан түүнийг таван яамны сайдаар ажиллах амжилтанд хүргэж Монголын батлан хамгаалах барилах хот байгууллалт геолог уулуурхай дотоод явдлын яам гэд Монгол улсын түүхэн замнал гэрэлт ирээдүйд түүний оруулсан хувь нэмэр химжээлшгүй их юм аа. Тэмч учраас өнөөдөр түүний амьдрал хийсэн гавья үйл хэрэгээр түүхчилсэн 6 илтгэлийг тавьсан байна. Дэслэгч генерал Жанчив Баялаг хот байгуулалтын яамд 20 жил ажиллаж, хамгийн түрүүнд одоогийн 40 мянгатын анхны 3 байр болох 8, 9, 10 дугаар байрны барилгын ажлыг амжилттай явуулж, нийслэл хүрээг барилгажуулах олон ажлын шавыг тавьсан юм. Тэмч учраас 40 мянгатын анхны байр 10 дугаар байранд тэрээр насныхан эцэс хүртэл ажиллаж амьдарч байсан юм. Иймд түүний амьдарч байсан байрных нь хананд хүндэтгэлийн самбар цэцэг өргөх ёслыг хийсэн билээ. Тэгээ манай сумаас төрсөн генерал хүнийг байдаг. Энэ нь манай ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ гэж батлан хамгаалах яамны сайд, цэргийн ба нийгмийн аюулгүй яамны сайд байсан энэ хүн байдаг. Монгол орондоо их гавья байгуулж хүндтэй хүн байсан байдаг. Нэг онцлог нь юу гэхтэй зэрэг энэ хүн маань тагнуулын байгууллаас 20 жил ажиллаж байсан учраас бас зарим нэг юм нь бас ил тод нууц байдаг ийм талын юм дэр байдаг юм. Ирээдүйд энэ металлуудын бүгдийг суудлаад ингээд нэгтгээд нэгдмэл одоо тийм бот ном байгуулах бид бүхэн бүгдээ энэ нутгийнхаа генералаар их бахархаж байна. Би цэрэг гүний хувьд тэр тусмаа их баярлаж цаашдаа өөр хүүхдүүд ахтууд төлөвлөгчдөө бас хавьяаг сурцчлах ийм арга хэмжээнүүдэд бас тодорхой хэмжээгээр оролцсноо гэж ингэж бодож байна да. 56 онд анхны барилга тэрэгтэн дараагаар өөрөө ажиллаж байсан. Тэгээ энэ 40 мянгатай энэ хөтөлбөр том төслийг хэрэгжүүлсэн. А ингэхэд одоо 40 мянгатай анхны одоо уран байшин энэ 8 дугаар байшин, 9 дугаар байшин, 10 дугаар байшин гэдэг. Энэ уран байшин хамгийн анхных нь байшин юм байна. Тэгээ эндээс одоо төр засгаас талигаачт маань энд гурван давхар одоо тэр бахан байр өгш юм байна. Тэгээ өөрийнхөө эцсийн амьсгал хураатга эндээ амьдэрчээсэн ийм түүхтэй. Ийм учраас одоо энэ талигаачийн 100 жилийн ог зохион байгуулж байгаа айдлын хэсэг ахトゥ төрөл төрөсөд нутгийн зөвлөл нийгэм аюулаас тагнуулын газар эднэр ярьж шийдээд энэ байран дээр нь дурсамжийн хүндэтгэлийн самбар хийх гэсэн санал гараад ингээд өнөөдөр энэ хүндэтгэлийн самбарын одоо ханд байгаа дахтуу төрөлтөрш бүх улстай ингээд нээлттэй ажиллаж хийлээ. Сайн боллоо. Мөх цаг гэж байдгүй. Хийсэн зүйлтэй үнэрлэх, үрээлүүлэх олон хөөгдтэй түүний сүүлчийн мөч энэ л улс орныхон төлөө цэрэг эрс халдашгүй дархан хилийн зурвас бас л энэ л барилгад үлдсэн юм. Түүний алтан шарилыг баруун нарангийн ингэрт залсан юм. Баруун баяулаан сумын уугуу суугуул иргэд болон төрөл төрөсөн мөн энэ өдөр түүний алтан үлмийд хүндэтгэл үзүүлж эдэний дээж тэргүүдний өргөөс гадна сүү цацал өргөж хүндэтгэл үзүүлэн гурвантаа гороо хийлээ.
хашиж, аавын хүү болгоны мөрөн дээр тэр болгон гялалзаж байгаагүй генералын мөрдөс зүүж явсан ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ агсны мэндэлсний 100 жилийн айд зориулан хүргэж байгаа нэвтрүүлэг маань үзэгч та бүхэнд хүрж байна. За тэгэхээр энэ эрхэм хүн бол улсын сайдаар 5 удаа томилогдсон ажиллаж байсан төр нийгмийн гарамга зүтгэлтэй юм а. За энэ жил бол ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ агсны мэндэлсний 100 жилийн айд тохиож байгаа шүү дээ, тийм ээ. За энэ хүн бол улсын 5 одоо яамны сайдаар 5 удаа сонгогдсон ажиллаж байсан төр нийгмийн гарамга зүтгэлтэй хүн байгаа шүү дээ. Ер нь ажил амьдралын гараага яаж ихсэн талаар бас мэдээллийг эхэндэнд өрдөө. ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ бол төр бас цэргийн нийгмийн зүтгэлтэн гэж хэлэх зүйтэй байгаа юм л да. Цэргийн үн шүү дээ. Тэгэхээр ер нь ажил амьдралынхаа гараг эхлэхдээ одоо ерөөсөн 1931 оноос 1956 онд бол дотоодыг хамгаалах газар, дотоод явдлын яам, цэргийн ба нийгмийн аюулгүй хамгаалах яамд ажиллаж байсан юм хүн л дээ. Тэгэхээр би бол энэ намтраас нь бас дурдъя гэж бодож байна. 31 оноос эхлээл энэ дотоод явдлын яамд эхлээд дослох төлөөлөгч, ингийн төлөөлөгч, ахлах төлөөлөгч, ангийн дарга, за хэлтсийн орлох дарга, хэлтсийн дарга гэл ингээл төвшөөл ингээл ажиллаа явсан баг. Тэгээд бас одоо сувч байсан сургуулийн бас давчд ордохын зүйтэй гэж бодож байна. Эхлээд бол намын одоо сургуульд курст, дараа нь холбооны радиогийн курст, тэгээд хуучин зөвлөлт холбоот ус гэж яхад тэнд бол одоо тэр тусгай одоо сургуульд 2 жил суралцсан юм байна. За дараа нь бол одоо зөвлөлт холбоот улсад мөн улс төрийн актив, Ленинний улс төрийн актив суралцаж ирээд ингээд батлан хамгаалах яамны орлогч дарга сайдаар томилогдсон. Би тэгэхээр аялал хамгаалах байгууллагад ажилласныг ярих гэдэг нь шүү дээ. Тэгэхээр Жанчуга бол 1952 оноос эхлээл дотоод явдлын яамд шууд ажиллаа эхлэхдээ тэр чин дайны дараа дайн дуусаад удаагүй байсан. Ер нь энэ байгууллага шин цаг үед шинэ өөрөөр зохион байгуулах боловсон хүчний асуудлыг шинжлэх энэ олон асуудлыг бол шийдвэрлэхэд их шууд ажил үүргээ гүйцэтгэж, эрчимтэй гүйцэтгэж байсан юм сайда. За тэгэд дараа нь бол одоо Жанчуга энэ гүйцэтгэж байсан үүргүүд бол олон одоо үүргүүд дотроос онцлог талтай үйл ажиллагаанууд бий л дээ. Жишээ нь тэр үеийн дотоод явдлын яам чинь Борхоорын хяналтаас өнг 1937 онд үндсэндээ гарцсан байсан шүү дээ. Борхоорын хяналтгүй ажиллагаа явуулж байсан. Тэгвэл Жанчуг генералдык сайдаар ажиллаж явах хугацаанд бол Борхоорын хяналтыг бол одоо мөрдөн байлгах ажиллагаанд оруулж бий болгосон. Энэ бол одоо их өнөөгийн хэллэгээр бол одоо хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулахад бол одоо их том төсгөж болсон асуудлаа. Хоёрдугаар бас нэг асуудал гэвэл тэр дотоод яамны тусгай комисс гэдэг одоо тийм шивэн дасгалах ажиллагаа явуулдаг тийм байгууллага байсан шүү дээ. Энийг 1955 онд Жанчугийн дараалыг сайд байхад татан болгосон юм байна. Энэ чинь бол монголчуудын одоо нийгмийн амьдралд их томоохон нөлөөтэй асуудал байсан. Яг гэвэл одоо тэр үед чинь онц бүрэн эрх томис, дотоод явдлын яамны тусгай комисс бас шүүх гэд одоо гурван шүүхийн одоо дарамтандар Монголын ард түмэн байлаа шүү дээ. Энийг бол одоо энэ үндсэн хуулийн нийцэхгүйгээ дотоод явдлын одоо тусгай комиссыг бол татан болгосон энэ асуудал байдаг. Бас нэг онцлогтой зүйл гэвэл одоо хэрэг шалгаж байсан тэр үеийн дотоод явдлын яамны төлөөлөгч нар шууд мөрдөн байцаалтын ажиллагаа явуулдаг байсан. Энэ үнийг бол одоо боловч одоо хэрэг шалгаж байгаа ажилтан мөрдөн байцаалт явуулахгүй гэсэн одоо жорон тогтоос энэ бол бас их онцлог том ажил. Хоёрдугаар дайны дараа их нүсэр аппараттай байсан дотоод явдлын яамнаас ийг бол аж ахуй ажиллаас салгасан. Олон одоо бүр аюу улсын аюулгүй байдалд хамааралгүй ийм аж ахуйн салбаруудыг өөр өөр газруудад шилжүүлсэн. Одоо ийм боловсон хүчний асуудлаар ялангуяа тэр мөрдөн байцаагч нарыг бол одоо хинээр тамилж цоо шин одоо үзэлснээр ажиллах мөрдөн байцаагч нарыг тамилсан. Жанчуг генерал бол өөрөө бол ер нь төрөлхийн дэд шударга, зарчимч одоо бас их боловсралтай тэм хүн байсан учраас одоо хүмүүс шаардлага тавихтаа их жигд шаардлага тавьдаг тийм байжээ. Энэ дээр бол одоо тэр үед чинь нам их хүчтэй үүрэгтэй байлаа шүү дээ. 37 оны үеийн эхлэмгдүүлэлт дуусны дараа ч гэсэн дотоодыг хамгаалах газар бас одоо хууль бус ажиллагаа явуулж байна гэдгийг
бартартуурын хэрэг гэж нэг айхтар хэрэг тэр үед шалгасан. Тэр бартартуургийн хэргийг шалгах ажиллагааг бол одоо энэ нэг тусгай комисс гаргаж одоо шалгая гэдэг саналыг намын төв хороонд давжсэн юм байна. Энэ бартартуурын хэргийн тухай нэг жаахан дуртахын зүйтэй. Ягаад гэвэл энд одоо Маршал Чавесын одоо устгах гэсэн Зон Фан Фэн гэдэг хятад түүний талгайлсан 80 гаруй хятад хүн оролцсон ийм алан хятад ажиллагааны бүлэг бий болсон. Гээд энүүнийг бол шалгаж байгаа гэсэн тэр нь бол хуурамч гэдгийг бол одоо Жанчевгийн генерал энэг бол мэдэрч сайд энэ асуудлыг тавь шалгуулсан байна. Тэгэхээр энэ бол том үйл явдал. Энэ үйл явдлыг намын төв хорооны одоо комисс энийг бол шалгаад үнэхээр энэ бол хуурамч юм байна. Одоо буруу хэрэг байжээ гэдгийг тогтоогоод гэвч тэр үедээ хийдэж чадаагүй 2004 онд зөвхөн цагаатгсан шүү дээ. Гэхмэчлэн ийм онцлогтой үйл ажиллагаа явуулж исэн шудраг, зарчимч, гавьяат сайд би бол одоо гавьяат сайд байсан гэж хэлэх гээд байгаа юм. Тэгээд асуудалд их нухцтайгаар ханддаг хүн байж лээ. Асуудалд үнэхээр нухцтайгаар ханддаг байсан. Тэр бол одоо олон зүйлийн баримтаар батлагдаж байгаа. Цэдэнгийн Жанчив агсан одоо улсын батлан хамгаалах яамд хоёр чуда сайдын албан тушаалыг хашиж байсан. Тэгэхээр их мундаг хүн дээрээс томилогдохтой үртэл яагаад бас дахиад давхар энэ ажлыг бас хоёр дахин анагдуулна гэдэг чинь бас их хариуцлагыг нуруунд дээр өөрж байсан. Тийм байж л дээ. Батлан хамгаалах яам, нийгмийн аюулаас хамгаалах яам хоёр нэгдэхэд нийгмийн аюулаас хамгаалах хэрэг эрхлэг яам гэж байгуулахад эргэж сайдаар томилогдсон. Ингээд хоёр удаа сайдэр төмөлдсөн байдیں۔ За, Жанчиван батлан хамгаалгын сайдэр ажиллах цаг үе бол сонин цаг үе байсан. Альва тайм бол инг тайнаар төгсдөг. Тэрч ямар дэлхийн 2 дугаар дайн төгсөж дэлхийн даяараа сэргэн босголт бүтээн байгуулалт шамдсан он жилд байсан. Дэлхийн 2 дугаар дайн амжилттай төгсний ачаар манай хоёр хөрш найрсаг харилцаатай болсон. А тэрний дунд байгаа манай Монгол орн тэр зайг ашиглаж тэр боломж цаг хугацааг ашиглаж бүтээн байгуулалт шамдах ёстой байсан. Яг ийм үед Жанчив сайд батлан хамгааны сайд ажилласан байдаг. Тэгэхээр улс дээр цэргийн зардыг хоригдуулсан. Хэргийн зардыг хоригдуулах нь янз бүрийн зардлаар хоригдуулна. Тэгтээ хүн хүчийг их хэмжээгээр цомгох ийм шаардлага гарсан. 1945-аас 1954 он хүртэл Монгол Ардын Хувьсгалын 6 удаа сонгогдол хийсэн байж. 6 удаа сонгогдол хийхэд 38,640 хүнийг сэргээс алсан. Энийх олон хүнийг чинь одоо манай их шиг сайн 90-д он шиг зүгээр халаад явуулчихаагүй. Ажил олгох, хөдөө орон нутагт нь гөрөгж өгөх, тэр үед чинь одоо зарим нүглөөр нүүж ийсэн. Тийм учраас гэр орон зөв байхгүй, тэр үеийн зэргийн дараа нар чинь өөрхий авгаа хөөхтөн ч гэсэн хоол ундаар залгуулах, ядахтаа нэг сарын цалин өгөх, тэр орон нутагт нь гөрөгж өгч байршуулах асар их нүргэнтэй ажлыг намын төв хороо засгийн газар Жанчив сайдд даатгсан байдаг. Энийг бол гайхалтай сайхан гүйцэтгсэн. Холын аймагуудад өртөө тавьж өгсөн. Тэгээд одоо хөргөөд байрлуулад одоо ингээд бүх улсуудыг ажилтай амьдралтай болгоод ингээд өргөсөн. Тэгэл тэр үед чинь дайны дараа ард түмний амьдрал хэцүү байсан. Цэргийн дарга нар чинь өмс хөвсөөс өөр юм байхгүй. Форм тий. Формтойгоо 51 майм баяраар малгай форм өмсчөөд хөдөлмөртөө жагсаагаад тэгээд ёслоо зогсож исэн тохиолдол байдаг юм. Тэр үеийн одоо дуулуу гэж боддог юм би одоо нэг их буруутай дэлгтэй улаанд нь мөсөн шаргаад байна. Булгаар хөрөн зөнхөнд нь тихэр шаргаад байна гэдэг чиг. Тэр үеийн дуулуул бол гэж боддог юм би одоо нөх офтер зөнхөөд үтсэн. Тэр өөр одоо тийм хөрөнгөгүй тийм улсуудыг очи байрлуулсан. Тэр олон хүний дундаас одоо номын багш, хинаа механик, хүн эмнэлгийн мэрэгжлийн, малын мэрэгжлийн, холбооны мэрэгжлийн, аттын мэрэгжлийн, ажхуйн мэрэгжлийн зөндөө одоо улсууд улс төр дэжхүүд хөдөө отгоо очсон. Тэр дундаас 150 шилдэг дарганыг одоо бодлогоор
нэгдэл сангийн ажхуйн даргаар очиж тавьсан байдаг. Тэрнээс одоо Монгол даяар мэдэх Лодоо Хөөбаатар гэж одоо хэн ч мэднэ. Тэр хүн байлаа. За Ховдоймгийн дарын усмын дарга Иши Хүүгийн Даваа гэж байлаа. Тэр мэтлэнгээр Монгол улс даяар ажхуйг босгох, хөдөө ажхуйг босгох ийм үйл хэрэгт болвол Монголын ардын айрам тэр яран одоо зөвтгсөн нэг ийм онцлог Жанчив генералны үед тохиосон байдгийн. Дэлхийн 2 дугаар дайны үед багж улсын төсвийн 50% батлан хамгаалын салбар зарцуулж байсан бол ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ агсны сайд байх үед 20 хүрхгүй хувийг батлан хамгаалын салбарт одоо зарцуулж байсан. Тэр хэрээрээ сайдын нуруун дээр их хүнд ачаа бас өөрч байсан. Тийм тоо баримтыг уншиж байсан юм байна. Эргээд одоо цэргийн албанаас халагдсан цэрэг дайчдын ар гэрд тусламж үзүүлэх одоо магадгүй өнөөгийн цэргийн нөгөө албан хаагчдад олгох тэтгэвэр тэтгэмжийг анх санаачилсан ийм хүн гэж харагдаж байна. Төр засгийн зарим удирдлагч харж байсан байна. 56 гүртэл одоо ингээд цомогтчиход тэгэл 62 ингээд болохоо байлаа шүү дээ. 10 гүрхгүй жилийн дараагаар Монголын ард армийг өргөдгөн зохион байгуулах асар нөхсөр ажил эхэлсэн. Магадгүй тэр улс төрийн одоо ихтэй гэсэн мэдрэмжтэй хүн Жанчив сайд мэдж анхаарч байсан байж магадгүй гэж боддгийн би. 8-ын жилийн дараагаар дахиад одоо армийг өргөдгөн зохион байгуулах ажил орох нэ бид нар энэ хоёр хөршийн харилцаа ер нь удахгүй хөтөрхөндөө харж байсан гэж магадгүй гэж боддог байхгүй юу. Тийм учраас 4,100 хүнтэй үлдсэн байдаг 56 гэхэд. А тэрнээсээ одоо шилдэг хэдэн дарга нарыг одоо сойж явах хэрэгтэй, авчулдах хэрэгтэй. Дараагийн ажил одоо өргөдгөн зохион байгуулалт хэд төсөг болно гэдэг бодож байсан юм байлгүй гэж боддог. Тийм учраас Жанчив сайд тэр нийгмийн хамгаалалт нь их анхаарсан байдаг юм. Жишээлбэл очоорлогчнаар 5 жил ажилласан бол үндсэн цалингийн 5%, 8 жилд 10%, 11 жилд 15%, 14 жилд 20%, 17 жилд 25%, 25-аас дээш 30% одоо цалингийн нэмэгдэл болно гэж. Тэр чинь өөрөөсөө тэрүүн сэтгүүлчтэй юм байсан, бүтээн байгуулалт орсон. Бодвол хөдөө гарч ажиллах сонирхол байна шүү дээ одоо. Тэрийн ууж хэдэн сайхан дараа нараа хадгалахын тулд ийм арга хэмжээ авч ясан явдал бол энэ армийн үйлчлэгч зохион байгуулах ажил асар их дэмжлэг болсон. Энэ бол асар урт тухайн байсан. Энэ одоо ч хүртэл ажил болгож байгаа ийм гавэ явасан хүн дээ урд нь байсан. Байснаа ингээд тасарсан байсан. Тасарсан байсныг Жанчив сайд сэргээж өгсөн явдал бол одоо ч хүртэл манай армийн хүмүүс бол одоо баярлаж талархаж явдаг зүйл нэг л. Батлан хамгаалахын салбарыг бэхжүүлэхэд бас тий тухайн үед итгэлийн хүмүүсийн итгэл бол алдарсан байсан юм шүү дээ. Цэргийн албанд ортохоор юу чгүй хаосан оцорддаг юм байна гэсэн ойлголт бий болсон цаг үед бас ийм шийдвэр тогтоолыг гаргаж байжээ. Бас нэг зүйлийг ажиглаж байхад одоо тухайн үед бас бэлтгэл сургуулийг хангалтгүй хэвгдэж байсныг шүүмжилдэг. 239 удаа тогтоол зарлаг гаргаж байхад ердөөсөө батлан хамгаалахын одоо цэрэг дайчтай бэлтгэх сургуулалтанд ердөөсөө анхаарлаа хандуулахгүй байна гэд энэ талаар бас дээд хүмүүстээ бас их уламжилж байсан. Магадгүй түүнээс хойш одоо дотоодын цэргийн одоо албан хаагчдын хээрийн сургуулалтыг нэмэгдүүлэх те бэлтгэл сургуулалт тэр тал руугаа илүү их анхаарсан тийм одоо сайд байх хугацаанд тэгж ажил үргэ гүцэтгэж байсан. Жанчив генерал огт байлдааны үйлсээ сургуулийг орхиогүй юм байли. Одоо манай зөвсөдний архивт байна. Сайдын шалтаа явуулж байсан уу? Явуулж байсан. Буудлага одоо гүйлт гэдэг цэргийнхэн сургуулийг хийжсэн үү? Хийжсэн. Тэгтээ тэр урд байсан том хайрам шиг нүсэр юм гээд яаж чаддаг те? Яаж чадахгүй шүү дээ. Одоо хэдэн зардал мөнгөний боломж байхгүй, хүн хүчний боломж байхгүй. Тэгтээ энийг бол огт орхигдаагүй жишээ баримтад байдаг юм. Архивт байдаг юм. Тийм. Үлдсэн хэдтэйгэн ямар ч байсан байлдааны үйл сургуулийг явуулж байх ёстой гэсэн ийм үзэл санааг бол бат баримтлаж байсан. Тэгтээ 54-аад эргээд ажиллагч чинь Жанчив генералыг 10 сарын ажиллуулад юунаас сэргээж төлөвлөлөө энгийн газар шилжүүлсэн байдаг. Тэгэхээр ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ агсан бол цумын тал бичээчээс
одоо сайдын судалт суулсан тийм хүн байгаа шүү дээ. Улсын батлан хамгаалахын яамны сайд, за мөн дотоод явдлын яамны сайд. За нөгөө төгөр хамгийн сүлд геолог уулуурхаан яам байгуулагдхад хамгийн анхныхын сайдаар ажиллаж байсан мэдээ баримт биш шүү дээ. Энэ хугацаанд ер нь ямар үйл хэргийг бүтээж авсан юм болоо? 45 оны дайны жилүүдэд геолог уулуурхаан ажил их хэмжээгээр хийгдсэн. Одоо цагаан дуглаг, гянт болд ингээл ерөөсөө олборлох боломжтой юмыг энд эндгүй ухаад авч исэн баг. Тэгээд Орос руу очдог. Оросын одоо цэрэг дайны үйл ажиллагаанд зориулдагч байсан. Ингээд ямар сандаа энд ингэж байна шүү дээ. Өнгөд металлын үйлдвэрүүдийг удирдах газар гэж байгуулж даргаар нь тавьсан баг. Тэр цэргийн ажиллаас өөрчлөгдсөнийхэн дараа. Тэгээд тэр үйлдвэрүүдийг имхэл цэгцлээд тэр хөрсөн дээр нь геолог уулуурхаан яам байгуулагдсан баг. 56-аас 58-9 он хүртэл тэр геолог уулуурхаан яам гэдгийг яг нэг хэсгэн дээр удирдах газартаа ажиллаад тэрнийг яам болгоод тэр яамыг зохион байгуулахад эргүүлээд сайд болгоод ингээд тавьсан баг. Тэгээд харамсалтай нь тэр яам бас нэг удаагүй яг тэр юм уу нэмхэл зэгсрээд хийх ажиллаж багцсан юм байгаа 1959 онд эргээ татан буугдсан байдаг. Аа тэгээд 59 онд татан бууг тэр яама татан буугдсаныхан дараа Улаанбаатар хотыг барилгажуулах их том ажил өрнжээ. Улаанбаатар хотын төвд чинь одоо 40 мянгат гэдэг том хороолол бий болох асар их том бүтээн байгуулалтын ажил хэлсэн байна. Энд тэр 40 мянгатын барилга трейс гэдгийг байгуулахад бас даргаар нь тавигдаад 40 мянгатын энэ орон сууцыг барилдсан байт. За тэгээд тэр эхний ээлж нь дуусахтай зэрэг бас цаглгаан сантыг нүксралтын трейс гэж бас барилгын чиглэлийн нэг трейс байгуулагдаж тэрний даргаар нь бас тавигдсан байт. А тэгж байж байгаа дараа нь болохоор яг энэ улсын барилгын зөвлөл барилгын яамнаас өмнө зөвлөл гэж байсан юм байна л да. Тэнд шалган зааварлах ажил хийж мэрэгжилтнээр ажиллаж байгаад барилгын материал үйлдвэрийн яам байгуулахад тэнд мөн хүчин зүтгэсэн. Одоо би өөрөө сандыг би 1969 он 7-р анги төгсөөд барилгын техникийн сургуульд явж ийлээ. Тэгэхэд энэ ах маань тэр барилгын яамны гадаад харилцааны хэлцээх нь мэрэгжилтэнгээд одоо яг нэг барилгын техникийн сургуулийн хүүхдүүдийн чинь хуваарилдаг, явуулдаг, хүлээж авдаг одоо ажилд байрлах ийм ажил хийж байсан юм аа. Тэгэхээр тэр хуваарилтанд би орж бас одоо барилгын техникийн сургуульд явж төгсч иржээ лээ. Тэгээ одоо тэгэд намайг хэлэжээс оо чи барилгач юм болгоо чамайг. Би яг жоохон таарахын сурчээс л да сахилахгүй жоохон сахилахгүй ч байсан. Тэгээд чамайг тэр барилгын техникт явуулж хүн болгоноо мэрэгжил эзэмшүүлээ гэд. Тэгэж би одоо барилгын техникт явуулж орс хилтэй болж мэрэгжилтэй болж ирж ажиллаж байсан. Тэгэхээр ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ агсан 1950-аад оны сүүлч 70-аад оны сүүлч хүртэл одоо яг барилгын салбарт ажиллаж байсан байх нь шүү дээ. Тий, тэгэд 79 онд яг өндөр насаагаад эдгүрд суусан. Ер нь ухамсарт амьдралынхаа бүхэл цаг үед те нийгэмдээ төр засагтаа цэргийн салбартаа сайн ярьсан дээр нэг юм анзаарав. Шинээр ингээл трейс байгуулдаг даргаар нь тавигддаг. Шинээр байгуулга байгуулагддаг даргаар нь тавигддаг. Ер нь яг бас мэдлэг боловсрол арга дуршлаг тэр хүнд байжээ, тэр нь үнэлэгдэж байжээ гэж харагдаад байдгийг багхгүй. Яам байгуулахад сайдаар нь тавьж л байдаг нэг юм. Тэгээ ямар санта 5 удаа сайдаар томилогдож ажилласан байдгийг. Тэгэхээр энэ 5 удаа сайдаар томилогдсон би нэг сайн бас мэддгүү ер нь бас Монголын түүхэнд оруулжтай л оо юу байна та гэж бодож явд. Жанчу сайдын ажиллаж байгаа үе бол Монгол улс анхдаар 5 жилд л юу гэдгийг бидний төлөвлөж байсан жиг. Тэгэхээр төрийн айрын бол хөдөө чихэн мэрэгэлтэн бэлдэх багам гэсэн үг их уурхаа гэсэн. Тэнгэр мандалд курс нээж одоо соёл мал аж ахуй хөдөө аж ахуйн мэрэгчлүүд бэлдсэн.
тэгэл гараа хонь хорих чиг юм уу зохиомол хэрэгжүүлгийн техник чиг гих шиг хадлан бригадын оо тариа баригад дараг чиг шиг тэр мэдлэгэр ухаанд тэр жилүүд л кино механик гэхэд 99 автон жолооч гэд 799-ыг илүү жаргасан байна. Тэгэхээр жанчуу сайд бол батлан хамгаалах юмны 32 сайд дотроос хоёр дахин томилгдсан ганцхан юм судан төвхтэй. А тэн дээрээс одоо бусдаа нь одоо харьцуулах үзэхэд хамгийн бүтээл сайд байж байгаа гэсэн дүгнэлт хийж болох талтай. За миний нэг сонирхож байгаа асуудал бол жанчуу сайдыг 1954 онд 42 хүн настай дэвшлэгч нар зөвлөлтөй байхад нь энгийн амьдрал хилжүүлсэн байдаг. Энний цаана ямар учир байдаг юм бол доо гэж баттоолгор доктороос асуумаар санагдаад байна л да. За. За энэ асуудал энэ ерөөсөө энэ айлс хамгаалах байгууллагын холбоотой асуудал бол их төвөгтэй л да. Гадаад дотоод орчин нөхцөл байдлаас их хамаардаг. Тэр үед чинь манай улс чинь жижигхэн улс хай төрштэй үндсэндээ хай төршийг хараанд байсан юм болч шүү дээ. Тэгэхээр тэр үед одоо тэр үеийн ганц царийн ганц нам эрх баригч нам Монгол ардын хувьсгалт нам бол ер нь бүх асуудлыг бас шийдвэрлэж байсан. Яг жанчуу генералыг яг тэгж 56 онд гинт талахдах үед тэр үеийн намын төв харааны нарийн бичгийн дарга нь дамб гэж юм байсан. Тэр үеийн ерөнхий сайд нь бол Сэдэн мал дарга байсан. Тэгээд яг тэр үед манай тэр нам төрийн удирдлага соорондоо нэлээд зөрчилтэй. А тухайн асуудал ялангуяа аюулгүй хамгаалах аюулгүй байдлын холбоотой асуудалтар бас их санал зөрдөнтэй байдаг байсан баг. Зүгээр тэр домбраагаа цанилгагүй бичсэн тэр засгийн газрын мэдээ санд бичсэн мэдээгээр бол үнэндээ бол одоо аюулгүй хамгаалах байгууллагатай холбоотой дотоод явдлын яамны үйл ажиллагаатай холбоотой асуудлыг энэ хоёр дарга дээр ингээд ороод асуудлыг хилцгэд хоорондоо маргалдаад зарим үед би өөрөө гараад явахаас аргагүй байлаа гэж жанчуу генерал дурсан байдаг юм л да. Тэгээс сүүлд бас энэ цэргийн тагнуулын байгууллагын тусгай хилцгийн 90 жилийн хойно нэг дахмал гарсан юм. Тэр дахмал дээр харсан чинь тэр үеийн нам төрийн удирдлагын одоо бас их дормчхан одоо ерөөсө байдлаас болж өөрчлөгдүүдэй гэсэн дүгэлт хийсэн байна лээ. Тэгээ би түрүүн хэлсэн ер нь гүнзгий судалгаа хийж одоо хилмигдүүлтийн асуудлыг жанчуу генералыг бол одоо их ойлгож байсан хүн гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ бол судалгаа их гүнзгийрүүлэх хэрэгтэй. Гэхдээ би бацхуд бас нэг ам алдчихад байгаа юм аа. Тэгээд наваг ил хилүүлсэн хэрэг л дээ бацх. Та энэ судалж байгаа юм бичихгүй юу гэж. Тэгээ би бол ер нь бас энэ талаар судалгаа хийж нэг ном гаргая гэж бодоод байгаа байхгүй юу? Тийм учраас одоо шагдар докторт бол би ийм л хариулт өгөх байндаа одоохондоо. Намын төвөрөөний бүгд төрөл дээр нэг хатуу хүн хэлсэн юм шүү. Ер нь бол үндсэндээ энэ аюулгүй хамгаалах дотоодыг хамгаалах газрын асуудлыг бол одоо ерөөсөн их эргэж харж үзэх их шалгах одоо ер нь голдрал нь оруулах хэрэгтэй гэдэг дээр бол их бас зоригтойгоор чанга дуурсан байдаг юм л да. Жанчуу генерал. Тэгэхээр энэ асуудал нь бол бас тэр үеийн удирдлагыг бас доромчхан амтгад хийж байсан ажлын өөрчлөлтөд нөлөөсөн болов гэсэн ийм л дүгнэлт дэ байдаг л да. Тий. За, шинжлэх ухааны зүгээс ч тэр энэ хүнд их судлахаар тий ном дахиад ном гаргахаар олон материал байгаа юм байна. Дараа дараагийн 10-10 жилүүдэд эдгээр энэ хүний талаар илүү олон баримт материал мэдээлэл үр хойч те биднэрт бас үлдэх нь дамжиггүй гэж бодож байна. 2014 он бол тэр чигтээ бас жанчуу агсны үйл хэргийг мөнхчлөө үлдээхэд зориулагдсан байна. Эрдэм шинжилгээний өвднэс ч те тэгээ бас нутагт нь хүртэл олон сайхан үйл ажиллагаанууд зохион байгуулагджээ. Цаашдаа ч гэсэн олон арга хэмжээнүүд одоо судлагдаагүй зүйлс ч гэсэн үлдсэн байна гэж та судлаач хүнийхээ хувьд хэлж байна. Цаашдаа бас ямар ажлуудыг хийхээр төлөвлөд байгаа вэ? Тэгээ ер нь яг хоо энэ номыг өшөө одоо дэлгэрэнгүй боловсруулгуу болгож тэгээ энэ бүх зохион байгуулсан ажлуудынхаа үр дүн баримт материал зураг оруулаад ингээд өргөтгөж
хэлүүлэх юм ажил зохион байгуулахаар бодож байгаа л да. А тэгээд яг одоо дараа нь 10 жилийн дараа 110 жилийн ой болоход энэ судлагдаагүй үлдсэн зүйлүүд өшөө дэлгэрэнгүй судлагдаж энэ үний тухай тэр үйл ажиллагааныхын тухай бас нэг ном гарцсан байх болоо гэж бодож байна. Энэ тухай бид бас энэ судлаач эрдэмтдээ ярьж байгаа л да. Хэлийн цэргийн хорондоо намцаг дурж гэж хүн байна. Энэ хүнд баярлал талархсанаа бас илэрхийлээ. Яагаад тэгэхээр энэ хүн танаа тэр ахыг чинь 100 жилийн ой энэ жил болох гэж байна шүү. Та нар юу бодож байна гэж бидэнд сэр одоо сануулга өгсөн. Энэ ажлыг санаачилсан. Энд нь одоо би бас зориуд талархал илэрхийлье гэж бодож байна. Батлан хамгаалах яам, удирдлага, батлан хамгаалахын эрдэм шинжилгээний хүрээлэн, за тагнуулын ерөнхий газрын удирдлага, тагнуулын ерөнхий газрын архив, мөн Өвөрхангай аймгийн Баруун Буялаан сумын удирдлага, за мөн Баруун Буялаан сумын Улаанбаатар хотдох нутгийн зөвлөл, Алтан нутаг Баруун Буялаан төрийн бус байгууллага байдаг. Энэ байгууллага хамт олонд би баярлал талархсанаа илэрхийлэх гэсэн. Энэ ажлыг зохион байгуулахад их тусалсан, тусалцаа үзүүлсэн. Одоо өнөөдөр ингээд хоёр доктор эрдэмтний энэ ярилцханд оролцуулаад ингээй байж байгаа тодорхой жишээ гэж хэлмээр. Тэгээд энэ хоёр эрдэмтэн доктортой эрдэм номынхын ажилд өндөр амжилт, эрүүл сарвал урт удаан наслах хүсэн өрөөж байна. Дүүнрийг би энэ бүх одоо амаатан садна төлөөлөл ингээд та хоёрт баярлалаа илэрхийлж байна. Өвөрхангай аймгийн Баруун Баялаг сумын 90 жилийн ой энэ жил тохиож байгаа билээ. Энэ л нутгаас хамгийн анхны цэргийн дэслэгч генерал төрсөн нь төр цэргийн нэр зүтгэлтэн дэслэгч генерал ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ билээ. Түүний хийсэн гадьяа зүтгэл өсөж төрсөн нутгийнх нь оршин тогтнох хөгжил дэвшил үнтэй хувь нэмрээн оруулсан. Энэ жил ахын маань 100 жилийн ой зохиол болж байна гэд дамцаг дурж урандаа хэлсэн. Тэгвэл манай бүрэн тутамл компаниас олон дараалсан ажлуудыг бол зохион байгуулсан. Газар дээр нь хүндэтгэл үзүүлэх эрдэм шинжилгээний баг хурал нутагт нь хөшөө байгуулах. Одоо энэ телевизийн нэвтрүүлэг, дурсамж нэвтрүүлэг гэдгээр хийж байгаа эдгээр ажлуудыг бол бүрэн тутамл компани бас Жанчив генералын төрсөн ахトゥ, Бовоо ихчийн төрсөн ахトゥ нар энэ ерөн дөрөл төрөлсөд эднээс бүгдээрээ бол энэ ажлыг энэ жилийн 100 жилийн ойг хийхэд оролцож байгаад нь бол тэр хүмүүс бүгдээрэнд нь баярласан талхснаа илэрхийлсэн юм аа. Түүхт 90 жилийн ой арга хэмжээний үеэр Жанчивын үр хүүхдүүд бүрэн зүтгэмэл компани зүгээс гар бөмбөгийн тэмцээн зохион байгуулж бүхэл бай шагналыг гаргаснаас гадна хурдан морины уралдаан хүчит бүхийн барилдааны үзүүр төрүүний байг шагнах гээд наадмын үйл ажиллагааг ивент итгэж хамтран зохион байгуулсан байна. Сумдад музей байх нь ховор байдаг. Баялаг түүхтэй, бахархам амжилттай олон үйл явдал суманд өрнсөн байдаг. Тэр бүгдийг хойч үеийн сануулж, танин мэдүүлнэ гэдэг одоо цагийн бидний хийх хамгийн том ажил. Баруун Баялаг сумын нутгийн удирдлагууд орон нутаг судлах музейг сумандаа байгуулсан байна. Орон нутаг судлах музейд төр цэргийн нэр зүтгэлтэн ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ гэсний үр хүүхдүүд түүхт хүнийхэн судлах болон байгуулж түүх өгүүлэх дурсгалтай гэрэл зургууд музейдэн хадгалуулан үлдээхээр болсон байна. Баруун Баялаг сумын түүхт 90 жилийн хугацаанд нутаг усныхаа нэрийг гаргаж яваа олон алдарт нэр зүтгэлтнүүдийн түүчийг ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ тэргүүлж байдаг билээ.
түүний 100 насны ойд зориулн нутгийнхаа төв талбайд хүндэтгэлийн гэрэлт хөшөөг ёслол төвлөр босгож нутгийн зон олонд үр хүүхдүүд нь хүлээлгэн өгсөн юм. Сайн хүний үйл хэрэг, алдар гавьяаг, үеийн үед оршоох хурдан удмын хүлгийг нутгийн зон олон төр зэргийн нэр зүтгэлтэн жанчив агсны гэрэлт хөшөөнд хүндэтгэл үзүүлэн сэтэрлэж нутагтан тавьсан юм. Төр зэргийн нэр зүтгэлтэн дэслэгч генерал ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ агсан төрд өндөр алба хашиж аавын хүү болгоны мөрөн дээр тэр бүр гялалзаад байдгүй генералын мөрдөс мөрлөж байсан ч эгэл дарав нэгэн байлаа. Тэрээр 1940-д оны сүүлч 1950-ад оны дунд үеийн Монголын зэвсэгт хүчин аюулаас хамгаалах байгууллагын түүхэнд нэр нь тодоос тод бичигдэн үлдсэн хүмүүсийн нэгэн билээ. Хоёр том үйл явц давхцаж байна. Сумын 90 жил, мөн энэ сумын уугуул төр засаг цэргийн нэгт зүтгэстэн дэсэгч генерал Жанчуган 100 жилийн өмнө баяр болж байгаа. Ингээд Ахтунэр Өрсад нь энэ хүний дурсгалыг мөнгөчүүлж хөшөөг нээж байна. А мөн энэ баян баруун баян улаан сумын иргэдч гисэн өөрийнхөө уугуул төр нийгмийн том зүтгэснээ хөшөөг нээж баяр ялсан үйл ажиллагаа хийж байна. Нэг хэс бидний таваас би одоо ганцаараа гоцолж байгаа. Хамгийн бага нь би одоо 83 настай би. Энэ бол миний ахуд бол одоо яг улсдаа бол их ажиллах бүтээсээ Улс их сайхан үнэтэй байна. За манай хүү бол 1914 онд энэ суманд төрсэн. Тэгээд энэ жил 100 жилийнх нь тохиож байгаа. Тэгээд 100 жилийг нь тохиолдуулж ингээд төрсэн суманд нь хөшөөг нь босгож байгаад бид нар маш их баяртай байгаа. Орчин үеийн одоо зэрэг армийг бэхжүүлэх ажил ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ бол хүндтэй үргөт гэсэн ийм хүн. Энэ хүний гавьяа зүтгэлийг хүндгэж зэргэн хүн учраас 100 жилийн ойгийн дус сумын 90 жил байтаа хамтгад тэмдэглэе гэсэн санал гаргасныг төр төрөсд өр хөгтүүд нь одоо дэмжиж ийм сайхан арга хэмжээ зохиож байгаад Ахмад Дайчны хөвд баярж байна. За Бөөрн аймгийн Баруун Баялаг уугуулын ээж бол энэ Галтрын Цэдэн Галтрын Дүгүр гэдэг хоёр хүний өрсөд байгаа маа бид нэр. Тэгэхээр Галтрын Дүгүрийн өрсөд бид нэр байгаа юм. Галтрын ЦЭДЭНГИЙН өрсөд одоо Бадгарх Балжир сурах одоо жинчээ өхөд нэр байгаа юм. Өнөөгийн амьдралыг зогслоох үйлсэд үнэлж баршгүй хувь нэмэр оруулж төрийн үйл хэрэгт олон жил хичээнгүйлэн зүтгэсэн энэ хүү түүхэн хүний мэдлсний 100 жилийн ой болон төрлөх нутгийнх нь 90 жилийн ой босгон дээр гэрэлт хөшөөг нь сүндэрлүүлэн босгосон юм. Дэслэгч генерал ЦЭДЭНГИЙН ЖАНЧИВ Монголын түүхэнд гармгай гавья байгуулсан төрийн өндөр дээд албыг хариуцлагатай хашиж байсан түүхэн хүнийхэн алдар гавьяаг хойч үеийн мартах учиргүй юм аа.